хайрлий чамаагаа би хайрлий. Халуун сэтгэлд чинь очин нэмэн хайрлий. Дуулый би чамаагаа дуулый. Дуулим энхэн орчлонг уйртал хамтдаа дуулый. Монгол улсын соёлын тэргүүн ажилтан болд мөнгөн цэцэг хайрлий аялан тоглолт 9-р сарын 30-нд хар хөрөм 10-р сарын 1-нд жаргалын сум 2-нд цэцэрлэг 3-нд цагаан уул 4-нд арбалэг 5-нд баян зүрх 6-нд улаан уул 7-нд цагаан нүр 8-нд эрэнчин лүм 10-нд алаг эрдэнэ 11-нд хатгал сум 12-нд чандамн өндөр 13-нд цагаан үүр 16-нд эрдэнэ булган 17-нд тарайлан 18-нд тосон цэнгэл сумдод тус тус тоглоно хайрлий аялан тоглолт хомор сайхан Хөвсгөл нутгаар